За тэгэхээр өчигдөр YouTube-д нэг бичлэг тавигдсан. Энэ бичлэг нь монголчуудын YouTube-ийн рекордыг эвдлээ. Хамгийн богино хугацаанд хамгийн их хандлтыг авч чадсан бичлэг болж чадлаа. Бүгдээрээ мэдчихэх Rocket Band дуулсан Love-аа, Flap зориулж гаргасан This дуу гайхалтай их хандлтыг авлаа. Вау. Яа, энэ бүр энэ рекорд дахиж баран эвдрэхгүй баха. 9 цагийн өмнө тавьсан дуу нь одоогийн байдлаар 816,000 үзэлттэй. Тэгэхээр 12 цагийн дотор үзэлт нь харж байгаа хэл ихсэдэг нас. Тэгэхээр 12 цагийн дотор сая үзэлт авах магадлал тун өндөр байна. 140,000 хүн лайк дарсан байна. 140,000 хүн сэтгэл үлдээсэн байна. Вау! Яа, энэ бол амар хандлттай уу ёо. Гал гал. За юу бас нэг хараахан мэдэж амжаагүй байгаа үзэгчтэй товчхон тайлбарлаад өгье. Flag их рэпер байсан Rocket Bait дургу. Тэгээд Rocket Bait хандаад хоёлоо хаалцвал хаалцъя л да. Хаалцъя. Rocket Bait бол энэ нэвтрүүлгээ шууд хэлье. Дээш шаалцъя. Үнэхээр тэр Орк Масих ярддаг шиг тийм л амар рэпер, Монголын номер 1 рэпер оролдож болт хүнээр оролцсон бол тэгээд амар дуу хий. За энэ хаалцъя гэдэг дуугаа 15 цагийн өмнө тавьсан байна. Одоогийн байдлаар 454,000 хүн үзсэн байна. 180,000 хүн лайк дарсан байна. 120,000 хүн сэтгэлээ үлдээсэн байна. Рэперүүд би бинийга маш их дээсэлдэг. Энэ бол хипхоп хөгжсөн ямар ч улс оронд байдаг нэг үйл процесс. Солонгост ч гэсэн солонгосын рэперүүд хипхоп дуучид би бинийг айгүй их дээсэлдэг, доош нь хийдэг. Солонгосын шоу мэдэ моны нэвтрүүлэхт оролцдог рэперүүд нь бол би бинийга бүр аимшигтай үгээр дээсэлдэг. За тэгвэл энэ дис гэдэг нь яг юу гэсэн утгатай үг юм бэ? Солонгосоор тайлбарласныг нь би та бүхэндээ орчуулад хүргэе. Дис эсвэл дис дуун disrespect үл хүндэтгэх гэсэн үгийн товчлол бөгөөд хүндэтгэлийн эсрэг утгатай. Ихвчлэн өөр бүлэг эсвэл хүний гутаах, довтлох зорилготой үйлдэл дууг хэлдэг. Хөгжмийн хошигнол, дайралт үргэлж байсаар ирсэн ч аажмаар ширүүн өрсөлдөө мэт хипхоп төрөл дис юрдийн зүйл болжээ. Тэгэхээр рэперүүд би бинийгаа үл хүндэтгэх, үл ойшоох, нөгөө хүнийх нь үгэлж байгаа нь таалагддгүй ч юм уу те. Ээ энэ өөрийгөө рэпер гэж хэлээд тахтай яа тийм. Аскуу бол бас хитрхи атаархдагч гэж болно шүү дээ. Тэгэхээр энэ disrespect, үл хүндэтгэл гэдэг бол янз бүрийн байдлаар илэрч гарч ирдэг байх нэ. Аа Монголд унд сургуультай байхад 90 оны сүүлээр 2000 оны ихээр энэ хипхоп, рэп гэдэг Монгол жинкийн ихэлж эд гал авалцж исэн үе нэ гэж хэлж болно. Хар сарнагаас ахуулаад Монта рэп, Ice Top, Digital, Дамбайн, Хоёр хүү, тэгээ дараа нь Татар гээл гой гой хамтлагууд зөндөө байсан. Тухайн үед хамтлагууд бие биенийгаа нэх айхтар дийсэлдэггүй байсан. Энэ дийс гэдэг ойлголт хараахан орж ирж амжаагүй байсан байж магад. Зүгээр миний санаж байгаагаар Ice Top-ийн Lumino-гийн баажиг айгүйх дийсэлдэг байсан. Энэ нэг одоо уянгийн дуугаа дуулаад явж байхгүй өөрийгөө рэпер, хипхоп гэдээ яадах юм гээд. За ямартайч бүгдээрээ Rocket Bay-ийн дуулсан Blau-аа гэх дууг нь хамт сонсцгоё. Тэгээ бүгдээрээ мэдээж сонсцсон байгаа бах. Би сонсонгоо яг өөрийнхөө таалагдсан хэсгүүдийг та бүхэндээ тайлбарлаад ярээд явчи. Блауга. Ялаа нисээд нөө. Окей. Далтгана жиж өр гэмтхийн түүний толгоос илүүхэн MT бичний өдрийн модол шүрин чин зүүд I'm living in your head rent free нэг нэг гэж байхгүй хайрцангуу миний карьер бол нар чинь их дэн лүү тик тик тана кругер дээр I'm a clutch this shit like sin to oi stomach once will catch always will catch ганц явсан дууных нь flow нь хулгайх өөрийгөө чолоогүй үлт монголын trapping hang гэж солиорж байх тана гудамж ярихгүй I was baked in Cali Inglewood тана gangbanger биш хөрхөн бацаанууд strapgo гудамж дээ чинь гэнүүд тийс их амархан дуу хийх хэцүү авьяаскгүй болохоро хуурчий гэснүү бүгд кобо бич shut the fuck up миний тухай тим юм бяр гот вяга татарх жог гэж мэдсэн аль хэдийн толгойч амьддгаа бас мэдсэн найзууд нь өмгөөлх нь тодорхой гихтэл дотроодод круугийнхаа баленчаасаа ицсэн you ain't ir хүн ёро карен чамд круу надад арим хэрвүүч бада авгай
Сошт ор над руу дарин You ain't ill хүн ёро кэрн Чамад хүү надад арим Хэрүүлж бала ауга Үсчүүлэн над руу дарин Бичинни толгой дотор амдарчин Бичинни толгой дотор амдарчин Бичинни толгой дотор амдарчин Тэ яг энэ дууг нь анх сонсоод бол шууд вау тийм аюух юмтэй. Яалт ч хүнийг тийм өөр мэдрэмжийг авсан. Нэг өөр мэдрэмж. Аа гээд аа угаасаа л амар юм байна. Угаасаа л амар юм байна. Ярих юм байхгүй байна гэсэн нэг тийм мэдрэмжийг авсан гэх юм уу? Тийм оо. Тэ нэг солонгосоор нэг ёгшиэ гэж ярьдаг байхгүй. Ёо оо заа чи зүгээр л чи. Аа тэгээд яг ай явж эхлээл араас нь өгүүлж эхлээл ингээл шууд нөгөө үгнүүд нь чихрүү айгу наалтцтай сонсогдсон гэх юм уу. Аа ингэ толгоогоо тохвол аа заа оо яана тэгээд би чиний толгоо дотор амьдарч байна гэдэг. Тэгээд энэ үгэл ер нь бүгдийг нь хэлээд өчсөж байгаа юм болов. Би чиний толгоо дотор амьдарч байна гэдэг ямар амар юм бэ те. Йоо. Ямар хүн хүний толгоо дотор амьдрах бол те. Аа хэцүү үстэй те. Нөгөө хүнийг хинч биш юуч биш гэж боддог хүн бол тэр хүний талаар бүр огт бодохгүй штт. Туриско. Окей. Let's go. Ер нь бол танахын сайн яваа. Чамаас бусдын. Нэрнээс минь үртэс олж аваад арай гэж тэр. Ама тостон найзуудаа салхид намирсан туг өөрийгөө хөөргөн ямаа болсон үгүй болтол өөрийн хүчээр гарч ир чадаагүй надаас л болж чамаг олсон намайг франкенштейн гэж дууд би үхсэн карьерийг чинь амлуулаа гадна гэдэн цэг дотроо паланцэг иш шахтууд бинт залилуулваа ярмаг зам шиг явцгүй карьер чинь жаханч гисэн урагшлаасаа атарх удаан чи оркуудын зан шүү өөрийнхөө дотрыг тэ дурандаасаа найзууд нь дэмжээд явахгүй нэрнээс минь химлээд явахгүй Натар тэр өвчсөн тихэр миний дуу сэтгэл зүн эмчээр явх уу дуудах сэтгэггүй учир тэр амьдрал үзээгүй туршлага дэмгэн хат уухтаа чадалгүй дорой сэтгэлийн хатгүй хуцлаг дэмгэн хүүхдүүдээ номер нэг байхтаа л надад хангалттай байдма мидо хүүхдүүдийн тухай ч ямар их юм байсан бэ are you a pedo чимээ тарас ус яахгүй би зүгээр түн бүр шанаг гонг хатал чиний дунуудаа сэлэ чимээ гар нэг л чимээ даган тэр нэг л химээ даган чамаг өөдөн татаад байгаад ягаад ч юуэд байгаа кэмэ гэж мэгэд дүнх өөрхөн цэцэрлийн хэрүүл бай мэ дөө энэ үл чиний байх салбар биш мөрөдлийн багтаал тэргүлээ мэ дөө завшаа нэг сайн ашиглаад ав чамаг толт надад нэг л байна мэ дөө have some respect үнэ нэрэг битгий панчлайн хэрэглээ мэ дөө Унес ашнес тааж амдэрч надаас хамаарал тай болсон. Амдэрч сүрсэн ч амжилтанд хүрсэн ч бүх юм чи надаас хамаарал тай болсон. Хүч гарах. Яа. Энэ хэсэг нүрээс аймартай. Яа. Бүх юм надаас хамааралтай болсон гэд. Амжилтанд хүрсэн ч амжилтанд хүрээгүй ч бүх юм надаас хамааралтай болсон гэд. Яа. Нэрэл яг тийм болчлоо шүү те. Яах ч аргагүй. Одоо фла амжилттай явсан ч аа наа чи нөө рокт би дисгээд гарч ирсэн залуучд гэж ярина амжилтгүй карьер нь унаад байхгүй болсон ч өө наа чи рокт би дисгээд тэг таг алга болсон ш гэсэн яриа гарч ирнэ тэгэхээр яа энэ үг бас л амар тэгэхээр энэ рэпрууд гэдэг дууныхаа энэ рэпийнхаа үгнүүдийг бүр амар бичих юм аа Энэ бол яалтчгүй авиас байт юм лээ. Нэрэш энэ бол бүр яалтчгүй авиас. Одоо зүгээр мань мэт нь бол ингээл рэпч байх те дууныхаа үг энтрийг бичиж яхад ерөөсөө юу бичих юм мэддэг байхгүй. Тэгээд бичснийхаа дараа харахад нэг амар инээдтэй санаа зовмоор ёо. Тэгээд би ч бас нэг хувьдаа бас нэг 2-3 уран бүтээл гаргацсан шүү дээ. Явхад дандаа өөс холох хүн олон унаж хунах хэрэг байхгүй анд найсан болох толон зам минь ноход хуцаж гацаж дахиад мэд битгий донгод хүссэн газраа хүрхэд билэн миний зүрх миний янгол сансар савл сахлах бүдрэх санаа давил бүгдийг хийн саран ээё чамдаа хайртай сансан бүхэн саран гин сандарс байна уу аль аль өвчө дүргэж өөрөс миний гэн суул тавиад хамт бүдгий санаа оно амир дэм Өмэдэй экспитэй хамтарч дуу гаргаж байхдаа экспигийн тэр дуунуудынхаа үгийг бичиж байгааг нь хараад ёо би бүр шүтэн биширсэн тэр бодж байгаа сэтгэж байгаа тэр артлынхын үгнүүд нь хоорондоо хоршиж байгаа нийлж байгааг нь хараад ваа энэ бол яалтчгүй бас авиас байдгийм байна яалтчгүй төрөлхийн авиас хэрэгтэй юм
Түүнээс бол энгийн хүмүүс альсгүй бас ингэ хийгээ яваад хар туршлага сууд юм болов. Үгүй баха. А бас миний нэг энэ дууныхаа үгийг ямар зөвөн бичт юм бэ гэж боддог хүн хин бэ гэхлээр Тандер. Тандрын дуунуудын ингээд рэп үглэж байгаа тэр үгнүүдийн сонсохоор вау ямар зөвөн зөвөн үхтэй юм бэ. Яаж ингэж үгнүүдийн гоё тэр драймын хооронд нь авцалтуулад яаж ингэж гоё дуусгах чаддаг байна гэхээр бүр чихэнд юм нэг амар гоё наалтцтай ортон штт. Тэгээд энэ ч гэсэн ялгаагүй яг бүр тэгж бүр чих рүү наалтцтай орж байна. Яа энэ нэр амар амар. Би хорвоны үзүүрээр дарахад таар чинь яста чамдал. Нэрийг минь хэлэхэд болон гутал өхөн түүний ялааны настай замнал. Юу энэ эр хүн яро Карен яда афхад надад арим хэрэггүй бата авгай. Сошт орнат руу дайрн. Юу энэ эр хүн яро Карен яда афхад надад арим хэрэггүй бата авгай. Үсчүүлэн нат руу дайрн. Бичний толгой дотор толгой дотор амдэрчээ. Бичний толгой дотор толгой дотор амдэрчээ. Бичний толгой дотор толгой дотор амдэрчээ. Турэс Баргу баарны бүг энэ болохоор өөрөө баар байхгүй мөртлөө бааранд бүг хийгээд явдаг хүн гэсэн утгатай үстэй. Би буруу ойлгоод байна уу? А? Гэхдээ мөн үү? А би жишээлбэл баар ажилуулдаг уу? Баарны эзэм биш мөртлөө зүгээр бааранд байнг учраас шоуд чийдэг зүгээр нэг юм баарны нэг тавилга гэж ярьдэн ш. Тэр утгаар нь хэлсэн баг те. Би зүг ойлгосон мэдээ комент секцэд чиж хэлдэг. За. Тэгштэ. Неску. За бас. За ахын одоо ингэ ажиллая та. За. Тэгээд одоо гоё. Өргөө гоё. Хөгжүүл заяа. Тэгээд өргөө яг чихнэр юм тодорхойл заяа. Чи чадна. Амжилт. Би ч юм дутгаж байгаа шүү. Оош. Ахын цагаа уучлаа. Оош. Сүүлд нь хилж байгаа ахын чамайг уучлаа гэдэг бас айгүй зөвүүн санагдсан. Тэгээд Rocket Bait бол үнэхээр хэлэх үг алгаа. Үнэхээр амар байна. Дуу эхлэн цагаас ахуулаа дуусан дуустал бүр ингээд хамаг анхаарал төвлөрсөн гэх юм уу? Йой. Йой. Йоо яаж байгаа юм бэ? Йоо гэж бүр сонсоорга дуусгасан гэх юм уу? Дис гэж яг юу байдгийг утгаар нь харуул чадлаа гэж бодож байна. За тэгвэл бүгдээрээ Flag-ийн Alt-C хамт сонсцгоё. Fla, Alt-C. Yeah, yeah, yeah. Ирээд оны ихэр юу би төрсөн билээ. Рэпиг нь өдөөний лал руу яасан исэн гэлээ. Өнсөн өмдөн дээрээ тохон нуулан л үгээ тэлээ. Яг л исэн оны цэцээ. Дург үүлээ харцуулаад хэвчээр мэн бараг дугтун сургуулийн бацаа намайг муулаж байгаа харыг дуртай. Рэпих нь хамгийн дуртай дуу гэсэн хайрын эсвэл өртөө дургуу мургуу үхмээр байна мэн байрын дуу. Үгүй сарцал биш би зугаа цингэл дуулдын үүр чадхгүй зовлон биш би өөртөө зөвхөн жангалтуудын нэг хэлэх амьдралаас үүдсэн биз та амьдарсаар л байна уу хин тэгээд рил байна та нар анзаарахгүй байна уу их их дуунг лавд явна эсвэл машин дотор явна шиний дууг сонсох хүмүүс харин чихэв зүгэл явна явган хайрын дуу нар та нар миний дууг сонсоод аарн тодом шаасан хутлаа биз та дараа танихгүй метаар анх гартаа бай буруу талтай бай бүсэл хоёр талтай байсан цосох талтай бай харьлах хамтаа бай нүдэндээ талтай бай арцах надад таммаагүй зүгээр холх хүн бай гартаа бай буруу талтай бай бүсэл хоёр талтай байсан цосох талтай бай харьлах хамтаа бай нүдэндээ талтай бай арцах надад таммаагүй зүгээр холх хүн бай. За энэ үртэл сонсчаад сэтгэлээ хуалцъя л да яг би эхлээд Rocket Bay-ийн Blau-г сонсчаад дараа нь энэ дис дууг сонссон л доо. Тэгээд зүгээр би яг шууд ямар мэдрэмж төрсөн бэ та бүхэнтэйгээ хуваалцах юм бол одоо айн гэж ярьдаг үлээ тэ флоу гэж ярьдаг бах тэ би бас сайн мэдэхгүй байна буруу ярьж магадгүй шуушлаараа флоу энэ айн надаа ерөөс таалагдаагүй жоохон өөдгөртэй санагдсан гэх юм уу та да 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 тэг ядчих тийм уйдгартай аян дээрээ өөрөө бас нэг жоохон тийм бүдүүн хоолойтой мэлэн шүү дээ тийм доод өнгөөр дуулдаг гэх юм уу дара дара та дара дара та гэх нэг доод өнгөөр дуулж байгаа болохоор бүр жоохон уйдгартай болгосон гэх юм уу тэгэхээр дис тууны ямарч тийм нэг ирч хүч мэдрэгдээг үх юм надад одоо нэгд рокт бэ тий бас эн чи Монголдо бүр тий хаан
хаан гэж хүмүүс төр нь үнэлэгдэж байгаа энэ хүнд зориулж дис ту гаргаж байгаа юм бол бүр амар чанартай юм ичгүү. Бүр ваа, хүүх, бүр ёо, энэ бүр гал гарах нэ, өст амар юм болох нэ гэхээр юм хийцэн бол жоох яарцсан болов айсгүй бол. Яарад гаргацсан болов. Тэгээ дууных нь өгнүүд нь ч гэсэн, рэпийнх нь өгнүүд нь ч гэсэн жоохон тийм жоохон тийм нэг юм сул нэг чихэнд наалтцгүй нэг юм рок бийн дууг сонсоход бол ингээд ёо гэд бүр нэг ингээд нэг юм ёо ямар амир би яаж юм боддгоо на гэхээр нэг юм толгой шуушууд орж ирчихэж байгаа тест. Тэгэхээр яг энэ ингээд өгнүүдийг харахаар нэг байтгал нэг хипхоп дуучд өгөлтгөл өгнүүд байн те. Улаанбаатар хотын те хөдөөний ясан юмнууд миний дууг сонсоод тэгэл нөгөө нэг гээгөө гэдэг нөгөө хараалаа урсгаалтай нэг зүгээр харамсалтай бүр амар юм хичгүү бүр бас бүр юм бүр час хийсэн бүр ва амар флоу өндөр те бүр амар юу гэдэг те бүр шарус босгосон тэрэн дээр бүр хоолоогоо шатчихаал бүр за энэ зүгээр миний бодлоос мат яг хөө лепрууд долгонд өөрсдөө өөрсдөө гэсэн стайл байгаа л бохол та тэгэхээр зүгээр би хувьдаа тэгж бодсон шүү бас би ч гэсэн хүн зөвлөгөө өгнө гэж байхад буруу ярьсан болохоор зүгээр тэгж бодсон шүү. За өргөслөлөө сонсцгаа. Чи сонсохгүй байж болно юм байна. Гэсэн шүү. Чи сонсохгүй байж болно. Юм юм ойлгох гээд яах вэ гинэ. Ойлголоо уучлаарай. Юм юм ойлгох гээд яах вэ? Юу ч бодохгүй байж болно гинэ. Окей. Бодохгүй байж болох алтар кичээнүү намаа муулан тедний инстаграм дээр уулан татдаг хамгийн хөргөн гिचиг би шөнийн цагаар дуу таны кичээнүүд юм ойлгоно гэж толгоно баг олгоо хэдэн мөгөр чамад ойлгуулна би хипхоп цагаан толгоо сааны биси заранси баси дайнд орч заа дараа уулзи бай унси хийлтгүй болохоос цагаат болохоор та нар бүгд амхаа хийлгүй болохоор орлох нь хаяа зүгт нь юм хайрмаа real rap never chase a bitch цаасан чингэс хөөгч real trap дүнэр бүгд шөнийн цагаар чулуу зөөгч this rap shit on lock түгжээтэй бүргэд хаалга байсан чи яа чигэд гэрт норн гэрээсний баалга лалуудын ихтэн цэцэг хүүхдийн цэцэрлэгээс наав ямар ч байсан нэг юм аав ахаа гартаа бай буруу талтай бай бүсэл хоёр талтай байсан цосго талтай бай харилах хамтаа бай нүдэндээ талтай бай ахцах надад таммаагүй зүгээр хол хүн бай ахаа гартаа бай буруу талтай бай бүсэл хоёр талтай байсан цосго талтай бай харилах хамтаа бай нүдэндээ талтай бай ахцах надад таммаагүй зүгээр хол хүн бай арт өмнө хайртай хүү pop дуучин rock гэ ямар ч утга гоо дунууд гинэ тэгс ингэс гээл маалнууд нь яаж ийе тэндээс нь утга нээл маргааш нас соол юу санахгүй байна гэн алуурсын дүүрэн хайсан байсан за болоо ягсан чүчгэлмэр байсан бол анхнаасаа сууйс дохгүй яасан тэнийг эргүү биз та биш болохоор би ганц л дүртэй ингэр хүн болохоор би гуудамжинд олон дүүсэн 58 хин сан дүүрэн хөө тэмцээд нэгт кьюза хоёр трок гэд бэй эндээ ч дүрүүлээгүй юм да гэн бэй чамаа бодвол илүү олон хипхоп дуутай ям бэй бүгд чинь шачаад би өргөн хонд бүтэн засвар дүүрэн чиний ойрынхаа мат дуучин байна надаас үнийг халцсан хүү харагдаагүй байц уучлаарай би тэмгүлэг огт хараагүй юм байна шагал харна уу гэхээс хошо харддаггүй юм байна яв ясаа монголчуудын ямар ч ябэс ухаан шүүгч яг усад байсан байж ямар ч хипхоп шатгүй шүү дунц мунц гээл хүүхэлдэг л хийж ах юм биш шүү дөмөгийн орон тоглоом мол тоглох юм биш шүү нэг юм юм навшин байгаа чиний фэнүүд их л байх нэг энэ тоо мэддэг хүүхдүүдийн хаал номер нэг нь байх хипхоп юм бэ тийм миний дүнэр сайн сонсоод гайхаа гэж юм бэ тийм гэлүүдийг л одоо мэддэг байх хөөх бис тагууд нь сайн онгоц гэж би чээ тай бүх рэпрүүд айж яв намаг амцэрүүн байх та таун тигэр хаанч авсан өөрийнхөө би тамос ингээд компоч нэг л хөрхөөргүй байна яг өөрөдөө би энэ дуугаа дуусгамаар л байна таа ч өгнүүд минь араасаа урсаад л байна яг энэ хэсэг нь би энэ дуугаа дуусгамаар байна гэхдээ цаанаасаа өгнүүд урсаад байна нэг иймэрхүү өгнүүд нь жоохон тийм ээлдээ гэдэг юм нэг жоохон дотор харцаалсан гэх юм уу яаж байгаа вэ гэдэг надад бас нэг харамсалтай санагдсан юм нь миний эргэн тойронд байгаа найз зөө дүүнэр дээлийнх нь Rock Band дууг сонсдог, Rock Band дуртай. Тэгэхээр баг монголчуудын 95% нь Rock Band дуунуудыг сонсдог, дуртай байх. 80% гэдэг чинь л ер нь айгүй их тоо штэ. 80%, 90% хүн сонсдог байхад тэр сонсогчдын та нар Rock Band шиг ийм дуучныг сонсоод байхтай, та нар бас ийм бла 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 гэнгут айгүй олон хүмүүсийн дургуслыг хүргэсэн болов. Эсвэл гэхээр л нөгөө хүний хадлаар болж бүтэхгүй бүх асуудлуудыг яриад эргэн тойронд байгаа бүгдийг нь хамруулаад үзэгчдийг нь муулаад доош нэгэл те.
бас цензуур гэж байх хэрэгтэй байхаа. За би хичнээн энэ хүнийг дийсэлж энэ хүнд дургуй байлаа ч гэсэн а энэ хэмжээ хязгаар хэтэрч болохгүй гэсэн нэг тийм цензуур бас рэпруудын хооронд байдаг болов уу гэж би хувьдаа бодож байна. Үгүй болов. Зүгээр алдах хэрэгтэй болов. Мэдхгүй. Тэгвэл миний хувийн бодол шүү. Би бас сайн мэдхгүй болохоор. За үргэлжлүүлээ сонсъё. Би үргэлж зурсаар л байна. Чөлөөлт төгөөг хамаага дурсаад л байна. Ацх гартаа бай, буруу талтай бай. Бүсэл хоёр талтай байсан цосго талтай бай. Харилах хамтаа бай, нүдэндээ талтай бай. Ацх надад таммаагүй зүгээр холх юм бай. Ацх гартаа бай, буруу талтай бай. Бүсэл хоёр талтай байсан цосго талтай бай. Харилах хамтаа бай, нүдэндээ талтай бай. Ацх надад таммаагүй зүгээр холх юм бай. За тэгэхээр бүгдээрээ хамтдаа хоёр уран бүтээлчийнхаа бибинийхаа дийлсэн дуугийн тус тусад нь сонсоод үзлээ. Та бүхэн дорд ороод дүгнэлтээ аль эдийн гаргацсан байгаа байх. Тэгээ хоёр уран бүтээлчдээ цаашдынх нь бүх ажил амьдрал уран бүтээл бүх зүйлд нь томоос том амжилт төсөй. Юм нэгээр дуусахгүй эр хүний замын хүзуу урт гэж ярьдэн шүү дээ. Зоригтой байгаараа хүчтэй байгаараа амжилт төсөй. За тэгээ өнөөдрийн миний бичлэгтээ хамт үзэгчд та бүхэндээ маш их баярлалаа. Тэгвэл золбоо телевидэд дараагийн хавцлагаар уулзлаа. Төр. Bye.